Үндэсний үйлдвэрлэгч газурт компани Дэм Дэмэндэ Айна 3 дахь жилдээ дахин эхлүүллээ. Айны хүрээнд төмс хүнсний ногоогоо 20-30% хямдруулж, төмс 400 төгрөгөөр борлуулж эхэллээ. Явуулын борлуулалтын зүгэд амралтын өдрүүдэд Баянзүрх дүүрэг 15 дугаар хороо Жуукийн талбай, Сонгон Хайрхан дүүрэг 17 дугаар хороо 32-ын буудлын Хаан банкны урд талбай, Баянгол дүүрэг 13 дугаар хороо Дархан Плазагийн урд талбай, Хан уул дүүрэг 10 дугаар хороо Буян тухайн хороолын гадна талбай, Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо Тэнгэс кино театрын хойд талын авт зогсоол. Дэлгэрэнгүй мэдээллийг 99.65.97, 99.7, 19.30 утсаар тавдараа. Тарайлан час таны гарт газурт компани.